За одоо өнөөдөр хичээлийн хамгийн сүүлийн чухал хэсэг болох. За би энэ дээр очиж дугааруудаа засчих. 10 11 12 нь болохоор домена заах гэждэг. Одоо яаж заах вэ гэж. Манайд яг одоогор бол асан домен байхгүй гарч байгаа зүгээр ерөөхд нь яриа явчих. Юу гэсэн үг вэ гэхээр манай юу ч юм болохоор энэ дараа нэг амжилтцэг нэт шалгалт малт гэдээ ер нь яваад ээж болохгүй шүү дээ тий. Одоо үү гэдэг тий. Илгээцэг.com тий. Өөрөөр хэлбэл шалгалтцэг.com. Ингэх ёстой да тий. Шалгалтцэг.com. За ийм байхыг хүсэх юм бол яах вэ гэж. Хамгийн дөрөнд шалгалтцэг.com гэдэг домена авах хэрэгтэй. Авахд бол за домен тань бацаг юм. За яах вэ? Тэгэхээр миний энэ домайныг өөр хүн авсан байвал би яаж чадахгүй шүү дээ тийм үү? Тэгэхээр би хамгийн дөрөвд энэ домайныг авсан байноу гэдгээ үзэх хэрэгтэй байхгүй юу? За search хийлээ. Шалгалт гингэлтэй юм лээ. А эндээс эхлээд хард юм уу? Тэг яах вэ? Data хаанаас сольж болох юм болно л доо. Шалгалт.com-ыг комик хүн авсан байх тех ингээд. За би шалгалт нэг net ямар зүг юм? Энэ нийтийн Монгол өвөгдрөөс авна шүү дээ. За энэ шалгалт нийтийн ч юм уу 899 доллар авчи гэж бодъё л да тий. Add to cart гэдэг юм уу эсвэл coupon ашиглаад хямдруулаад янз бүрийн байдлаар авч болно. Авчаад бид нэр доменто олчдаг байхгүй. Тэнгүүтээ доменто олонгууд домен чин дотроо юу өгнө? За одоо тэгээд сая юу ярьчлаа та за. Ер нь бол шин домен нэмэхтэй болохоор домен хөдөлтөд авчин штэ. Эндээс ингээд хөдөлтөд авчин. Тэнгүүд бидний ихтэй болчихсон. Тэнгүүд нь хууцсахгүй. Одоо шинэ GoDaddy-ийн жишээ байгаа хөөхгүй. Эн дээрээс ингээд launch munch гэж үзэх юм бол ийм одоо шинэ ийм хоёр домен байгаа хөөхгүй. Надаа. Тэгэх юм бол эн дээрээс нь DNS хаягийг зааж өгнө гэсэн. DNS хаягаа яаж зааж юм бол доо ингэ. DNS хаягийг заах юм бэ гэхгүй. Марка. Марка. DNS заахаа мэдэхгүй. Юугаа заахаа DNS. Domains гэчи. DNS аяг. Одоо энэ болохоор жишээ нь GoDaddy-гаас хост авчаад GoDaddy-га дээр байршуулцсан учраас амар амархан байгаа. А domain авчаад хостинг гэж жишээ нь амжилттай хостинг дээр байх юм бол DNS-ийг зааж өгдөг гэсэн үг. Аа. А DNS manager яг зөв. За тэгэнгүүт юу гэвэл би эндээс домен авсан мөртлөө өөр юм руу бас өөр хост руу яаж болно шүү дээ. Зааж болно шүү дээ. Тэгэх юм бол ойн авах. Амар бол аяг заа. Э. Ойн ара. Энэ өөр өөр лгүй ингээд зачт юм аа тий. IP-гаар заачна. За тэгвэл би энэ домен байлаа гэж бодох юм бол би энэ өөрөөх рүүгээ очоод domain гэд add domain гэв юм. Add domains. За санийх ч үлээ. .com тий. За энэ com-ыг а өөрөөхөө би нөгөө түрүү яасан ш та тэгээд энэ нь сургалт гэх юм уу? Шалгалт. Шалгалт гэдэг folder руу заалаа л да хамаагүй тий. Тэгээ ингээд шалгалт маань тээ. Дотор ямар ч фолдертэй гэж болно сонирм биш. За тэгээд пассворд маастартаа эвгээд ингээд add domain гэнгүүт нэмдэг ороод ирж штэ. Тэнгүүтээ domain-ийн дотроо энэ ямар пассворд асууж байгаа юм бол агийн үлдсэн пассвортоо дахиад хийчих. Ань энэ л хэлэхтэй бол тээ. Биш үхэ. Билгээ хэрэгтэй. За энэ домен нэмсэн. Домен дээр би болохоор энэ өөрийнх нь хостн дээр энэ домыг байлгах боломжтой гэж нийт заачиж байгаа хэрэг. А тэнгууд домыныхаа энэ хостныхаа адресыг нь домен дээрээ зааж өгдөг гэсэн. Энийг солино гэсэн. Эдит хийгээд энэ дээр биш гэд би өөр хаяг тавьчих л да тий. Өөр хаяг нь юу вэ гэхээр энэ cPanel-ийн хаяг байна. Энэ таны паспорт маскартыг буруутсан юм. Бараг энэ хаяг байхаа да. Copy гэдэг
энэ дээр ингээд явчих юм бол хүний Норкагийн анчинд домен шилжэхэд бас 24 цаг мөнгө шаарддаг юм аа. Норкагийн зарья команд манай энэ евро оронгуудаа юу гарчих хэвээр байна. Шалгалт имэйл гарчих хэвээр байна. Шалгалт ком манай бидний хэсэг шалгалт сайт маань гарчих хэвээр байна. Энэ ч тавиал гэсэн үү? Аа. Тэж тавиал гэсэн үү? Уу яг та домен нэрэнд юм боловч хаашаа зааж болох вэ? Ямар ч хостор зааж болох вэ? Өөр хайлт болох вэ? Ингээл ерөөдөө авчихна даа юм уу? Ойлгосноо. Комент ч бидний. Домены нэрлээд домены ямар фолдраас зааж болох вэ? Домены ямар фолдраас веб ямар вебийг харуулах уу га эндээ заачих штэ. А тэгвэл домен авсан газар дээр DNS энэ өөрийнхөө хостны хаягаар заагаад тэр нь 24 цагийн дотор мотор өөрчлөлттэй солигдоол. Тэгэл тэр өөрөө ч хост энэ биш үсттэй багш. Санийхаа энэ рүү орсон. Манай хост чинь энэ шүү. Энэ биш үсттэй, эдэр биш үсттэй. Юу юм чи? Өөр нэг чи яаж мэдэв? PHP my admin руу орж тэр орцож байгаа. А тэр чинь зүгээр л баазын хост. Ань чинь бол домены хост гэхэр нь юу? Домены address гэхэр бол нэлээд юм. Global address. Энд дээр чинь багш нөгөө нэг zaharia.com бичижсэн тий. Санийхаа ордоо. Яасан? Санийхаа ордоо. Domains уу? Энэ Энд бол zaharia.com авсан домены дээр. Гэхдээ энэ нэг л уншиж байгаа л та домен нэр цаа. Энэ болохоор FTP user нэр маач болохоор айлна гэсэн үг. FTP-ийн user нэр гинэ. Sub domain байна. Айлын гэдэг ах та user name л FTP user юм. Юу ч үж болох юм уу? За энэ баас насрт нэрээ заа. Энд дэр юу ч дуртай уучлах юм уу? Юу ч биш л байна. Зүгээр л. Англи нэр гэдэг юм. Нөгөө категори. Категори юм.